сайд их баяртай холбоотой бас асуулгыг та ерөнхий сайдад өгсөн байсан. Энэ талаараа мэдээлэл өгөөч. За, боловсролын зээлийн сангаар 2007-оос 2009 онд 32 мянган ам доллар авч одоо Америк нэгдсэн улсын University of Northern Virginia буюу Хойд Виржиниагийн их сургуульд одоо магистр хамгаалсан гэдэгтэй. Тэгэхээр миний хувьд бол сүүлийн 3 жил болсон зээлийн санг нэлээд ухсан, те, нэлээд олон асуудлыг одоо улсын хурлын гишүүн болохоос өмнө гаргаж тавьж байсан. Цаашдаа ч ярьж явуулна. Ягаад гэвэл энэний ард нь 360 тэрбум төгрөг иргэн төлөгдөхгүй ийм нөхцөлөд яваад байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй энэ 3 жил дотор болсон зээлийн сангаас гарч ирж байгаа хамгийн одоо юу гэмээр инээдгүрмээр бүр хамгийн одоо шоконд оруулсан case нь одоо инх хоёр сайдын case болж гарч ирж байгаа шиг байна. Яг тэгэхээр 2007-оос 2009 онд болсон зээлийн сангийн 32 мянган доллар одоо авч, те, энэ Хойд Виржиниагийн их сургууль сургууль, энэ сургууль нь өөрөө одоо хулиг их сургууль байж таарсан юм байна. За, хулиг их сургууль гэдэг энэ бол миний үг биш шүү. Энэ Бат Найрамдал гишүүний үг биш. Энэ бол Америкийн нэгдсэн улсын дотоод хэргийн яамнаас тухайн үедээ гаргаж ирсэн албан тоо дээр гарсан байна. Хулиг их сургууль үйл ажиллагаагаа явуулж байгаад 2008 онд буюу Инх баяр сайдыг тухайн үедээ суралцагч байж байхад одоо магадлал итгэмжлэл байдаг шүү дээ. Их сургуулийн магадлал итгэмжлээ алдаад 2013 онд Америк нэгдсэн улсын дотоод хэргийн яамнаас одоо гинтийн нэгжлэг хийж, те, гэмт хэргийн шинжтэй байж болзошгүй үйлдэлүүдийн газар дээр нь тогтоосон ийм мэдээ олон улсын их сурвалж дээр бол ил тод байгаа. Хүн болгон ороод энэ дэр хайгаад болж болно, те. Wikipedia page дээр нь Хойд Виржиниагийн их сургуулийн бүх мэдээлэл нь байл. За, тэгээд тухайн жилдээ бол 2014 онд энэ сургууль албан ёсоор тухайн мужийн боловсролын зохицуулах газраас шийдвэр гаргаж лицензийг нь цуцалж хаасан байна. Тэгэхээр ийм одоо нэгсэндээ зүгээр хүлэх виз гаргадаг ийм сургуульд одоо сурч төгсөөд авсан диплом байгаа байхгүй гэл ингэж нэг гаргаж ирдэггүй шүү дээ. Тэгэхээр байдаггүй л диплом байна л да. Байсан чинь диплом нь хүлэх их сургуулийн хуурамч диплом байж таарна. За, тэгээд тэр олон улсын их сургуулийн мэдээлснээр диплома мил буюу бас хуурамч дипломын үйлдвэрлэгч сургууль гэдэг категорид ордог байсан юм байна. Тэгэхээр энэ бол миний үг биш, олон улсын их сургуулийн аль биесны мэдээлэл үг шүү. Тэгэхээр энэ сургууль хуурамч сургуулиас, одоо хууль их сургуулиас хуурамч диплом авсан аваагүй нь мэдэгдэхгүй. За, тэгээд дээрэс нь бас ноцтой нь юу гэхээр энэ 32 мянган ам долларыг тухайн үедээ боловсролын зээлийн сангаас төрийн сангаар дамжуулж авахдаа хувийн данс руугаа авсан байж болзошгүй ийм зүйл байгаа юм. А хувийн данс руу авсан ийм тохиолдлууд бол болсон зээлийн сан дээр нэлээд олон хүн дээр гарч ирсэн. Энэ бол ноцтой асуудал. Татвар төлөгчдийн мөнгө тухайн сургууль руу шууд шилжих ёстой байтал хувийн данс руу шилжинэ гэдэг бол сургуульдаа сурахгүйгээр өөртөө хувьдаа завширсантай ялгаагүй. Тэгэхээр энэний нотлох баримтыг, одоо мэдээллийг бол ерөнхий сайдын асуултанд бол оруулж өгсөн байгаа. Энэ болсон зээлийн сангийн хувийн архив дээр нь байх ёстой. Төрийн сангаас, сангийн яамнаас 32 мянган доллар гарахдаа хэний данс руу орсон бэ гэдгийг олж тогтоох ёстой. Энх баяр гэдэг суралцагчийн тухайн үед данс руу орсон уу? За, нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ мөнгийг буцаад одоо 2018 онд цогцолмоо боловсролын сайд байхдаа сайдын тушаал гаргаж одоо олон зээлийг хүчингү болгосон. Чөлөөлсөн. Энэ чөлөөлтөн дотор хууль зүйн дотоод хэргийн дэд сайд байсан энх баярын нэр орсон байна. Тэгэхээр дэд сайдын албан тушаалаа ашиглаж, за, энэ чөлөөлтийн жагсаалтанд нэгдүгüрт орсон уу? Засгийн газартаа ажиллаж байсан байх нь шүү дээ. За, хоёрдугаарт энэ чөлөөлөлт тэр чигээрээ өөрөө хууль зөрчиж байгаа. Дээд боловсролын одоо санхүү дээд боловсролын санхүүжилт суралцагчийн нийгмийн баталгааны тухай хуулийн 8-8-ыг зөрчсөн учраас энэ сайдрын тушаал бүгд хууль бус байсан. Энэ хууль бус тушаалуудыг хүчингү болгож энэ мөнгийг эргэн төлөөлөөч гэж авилгалтаа тэмцэх газрын мөрдөн байцаалтын албанаас удаа дараа Монгол Улсын засгийн газарт албан тоотууд явуулсан. Энэ албан тоотуудын хэрэгжилт өнөөдөр хаана байна? Авилгалтаа тэмцэх газар хууль бус шийдвэрээр 80 орчим тэрбум төгрөгийг үе үеийн боловсролын сайд нар тэгэлжээ. Тэглүүлсэн хүмүүс албан тушаалаа ашиглаж тэр жагсаалтанд орсон уу? Хоёрдугаар, тэр тэгэлсэн бүх хууль бус материалуудыг, хууль бус тушаалуудыг бүгдийг хүчингү болгохыг авилгалтаа тэмцэх газар олон удаа шаардж байгаа. Яагаад энэ хэрэгжихгүй вэ? Энэний хэрэгжилтийн хангаж Монгол Улсын засгийн газараас ямар арга хэмжээ авсан бэ гэдгийг одоо асуултандаа бас тусгаж өгсөн байна. Тэгэхээр болсон зээлийн сангийн, за, гадаадд сурсан 2500 орчим оюутны 360 орчим тэрбум төгрөг татварлагчдын мөнгө яригдчихэж байгаа. Тэгэхээр энэ дотроос магадгүй одоо хамгийн хүний толгой эргэсэн, үнэхээр гайхшруулсан Case одоо ийм хулиг сургуулийн case ийг би анх удаага харж байна 3 жилийн дараа. Энийг нь бол мдээгүй явсан. За тэгээд интернет сайн ухдаг гэж интернетээр бүгдээрээ байж байгаа. Тэгэхээр та бүхэн одоо энийг үзэж байгаа хүмүүс бүгдээрээ одоо яг одоо University of Northern Virginia буюу Хойд Виржиниагийн их сургууль скандал гэд хайгаад үзээрэй. Энэ бүх мэдээлэл Wikipedia page болон албан ёсны вебсайтууд дээр бүгд нэрэн дээр нь байгаа. Тэгэхээр энийг хууль зүйн сайд өөрөө тайлбарлах хэрэгтэй. Хуулийн их сургууль сураад хуурамч диплом авсан юм. За тэгээ хууль бусаар чөлөөлүүлсэн бол энд дидсэд байхдаа энд өөрөө нөлөөлсөн үү? Тэгэхээр энийг одоо олон нийтэд тайлгнах хэрэгтэй. За хүн ёсоор тэгээ ажиллаа өгөөд яг адилхан өөрөө асууж байгаа шиг шалгуулах хэрэгтэй гэж үзэж байна. Боловсролын зээлийн сангийн зээлээ дээр сургууль нь хаагдсанаас хойш санхүүжилт авсан юм уу? Яг сурж явах хугацаанд нь. За зөв асуулт. За тэгэхээр 2007-оос 2009 онд суралцж байсан гэж одоо болсон зээлийн сангаас 32 мянган доллар ам доллар буюу 114 сая төгрөг гарсан байгаа. Тэгээ сургууль нь 2008 онд хаагдсан. За 2000 сургууль нь бол 2014 онд аль биесээр 13 онд аль биесээр хаагдсан байна. А гэхдээ мань хүнийг сурж явах явцад бол энэ сургуулийн магадлан итгэмжлэлийг нь те одоо хүчингү болгож исэн маш олон асуудлууд явж исэн байгаа. Тэ одоо нэгсэндээ ийм булхаа илэрж исэн гэсэн. За тэр үед тэгээд тухайн суралцагчдад өөрөө ямар шийдвэр гаргасан юм. Тэгээд тухайн үеийн боловсролын зээлийн шангийн журмыг аваад үзэх юм бол өндөр хөгжилтэй орны магистрантур, аспирантур, докторт тийм үү нэр хүндтэй сургуульд суралцах гэсэн журам байгаа. Ийм нэртэй журам байхгүй. Тэр нэр хүндтэй олон улсын сургуульд сурна гэдэг нь Америкийн очоод одоо хамгийн одоо шайм буюу те одоо хулиг их сургуулийг нь олж аваад сурна гэдэг чинь одоо юу гэсэн үг те. Хулиг их сургууль гэдэг юу гэсэн үг гэхээр ерөөсөө тэр одоо зүгээр виза гаргуулж авал хараар ажилладаг нөхдүүдийн оргондог газар л баггүй юу. Тэгэхээр иймэрхүү их сургуулиуд бол Америкт цөөхөн байсан. Тэгээд тэр цөөхөн сургуулийн нэгийг олоод одоо сурсан гэж л одоо өөрийгөө хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг одоо олон нийтэд тайлгнах хэрэгтэй. Үйл зүйн сайд байна да тий. Хууль бус шийдвэр өрөөд тайлгнах хэрэгтэй шүү дээ. Тэгээ энийг нь одоо аль биесээр шаардж байна. Тэгэхээр боловсролын зээлийн сангийн асуудлаас гадна одоо бас улсын хурлын гишүүн оюун эрдэнэ авилгатай тэмцэх газарт хууль зүйн яамны 2 сайдыг өгсөн байгаа. Тэгэхээр ер нь амрын ёслолын даргаыг ч гэсэн ажиллаа өгөөд шалгуулаа гэдэг шаардлагыг тавиад улсын хурлын даргын ажиллаа өгч ирсэн. Тэгэхээр энэ дээр бас одоо хууль зүйн дотоод хэргийн яамны сайд нар ажиллаа өгөөд шалгуулах хэрэгтэй гэж үзэж байна уу? Адилхан зарчим шүү дээ, тийм. Тэгэхээр за миний хувьд бол яг өөрийнхөө барьж ирсэн одоо баримт болон одоо ерөнхий сайд тавьсан асуулт. За энэ болсон зээлийн сангийн асуудлыг бараг цээжэр мэдэн дээ. Асуудлууд одоо бараг цээжилж шүү дээ 3 жил ухаж явсаар байгаа. Тэгэхээр энэ дотроос ийм ноцтой асуудал хамгийн гол нь хууль зүйн сайд дээр гарч ирж байгаа бол тийм. Одоо яг нөгөө шудраг ёсны илт бомбоо болж байгаа сайд манд энийг тайлбарлах хэрэгтэй л дээ. Тэгэхээр хуурамч дипломо байгаа мó гүм үү. Тэгэхээр эн чинь айгүй ноцтой асуудал бол явчлаа шүү дээ. Тэгэхээр ийм асуудал байгаа бол үнэхээр өөрөө асуудал үүж явж байгаа бол яг өөрөө хилдэг шүү дээ. Тэ одоо албан тушаалаа өгөө шалгуулаач гэх. Тэгэхээр яг л адилхан зарчмыг тавьж байгаа. Тэгэхээр хүний ёсоор хандаад албан тушаалаа өгөөд шалгуулах нь зүй ёсны хэрэг баха. Та шалгуулаад тэгээ асуудалгүй гэж байгаа юм бол тэгэл буцаад одоо сайдын албан тушаалаа авна үстэй. Ямар нэг ширээ саналаас тэгээ зууралдаад байхгүй байгаа л гэж одоо бодож байгаа шүү дээ. Та маргааш чуулганы уралдаанд суух уу? За баярлалаа. Thank you.